Хөөе найзаа. Би нэг хүнтэй болцох гэж байгаа шүү дээ. Хинти. Наа болцоонд орсон. Хөө тийм үү? Зөө. Сандраад ах. Гэтэ минь амар гоё бүжгэлдэж штэ. Яваад Шакира штэ. Шакира чи юм нарийнхан бэлхүүстэй юм өргөн таацтай амар бүжгэлдэж штэ. Тийм. Тэгвэл Шакира чи нэг хавиргаа ахуулсан байхгүй юу? Нэг хавиргаа ахуулсан болохоор ингээд бэлхүүс нарийнхаа харагдаад том тасрал дээр нь яг гоё цохиж гоё харагдаж байгаа байхгүй юу? Тэгвэл минь нэг хавиргаа ахуулчихвал яасан. Заавал тэгэл Шакира ахуулсан байгаад ер нь заавал нарийнхан байх албатай юм уу? Байгаагаар л байчил та. Үгүй ээ, минь нэг хавиргаа ахуулчих юм бол ийм гоё өргөн таацтай юм чинь лаг бүжгэлдэг дээрээ бүр лаг харагдан заяа. Чиний яг юм бэлхүүс хэсэг чи. Гэтэ жоохон турах хэрэгтэй л байгаа юм л да. Тийм штэ. Гэтэ хавиргаа бол ахуулмааргүй нөө. Тэлэж тэр чинь амар үнэтэй гадаад мадад тэлэгдэг юм байлгүй дээ. Үгүй чи одоо балиар гиз гүзээгээ унжуулчаад ядаж тэгвэл турал та. Үгүй ийм байгаад гар чинь хин ч ямайг тоод юм. За гэхдээ миний азиг залуу болцоонд өрсөн юм чинь бас гоё ээ гоё юм. Хөөрхөн болохоор ч бас аргагүй. Гэтэ нэмээд бас энэ зэгээ жоохон янзлчвал бүр гоё заяа. Чи ихтэй ямар муухай хэлт юм бэ? Яасан? Хөөе. Яачаа даамтай хүн өөрийг нь бодож хэлж ахт чаа. Хөөе. Би туслах чамд. Хөөе тэгэлдэ. Яа, нуруу. За, баяртай. Стök баярлаа. Нөө зүгээр. Хүй. Сайн уу? Яг нөгөө дэлгүүр Тийм ээ, за сайн байна уу? Яс энэ явах юм уу? чи явд юм энд. Би явд штэ. Би хараа орохгүй л бүр ингээд сандраад хичээд байгаа юм мэдгүй яагаад ч юм орж чаддгүй. Юунаас найдгийг манай багш нар ч өмнө кул багш нар байдаг байхгүй юу? Тэрөөсөө биендчих хэрэгтэй хоол, хүнс, тэгээд дасгал хөдөлгөөн ингээ бүх юм чинь зүгээр л заагаад өгчнө. Тасархай багш нартай штэ. Харин таньдаг хүн байхгүй болохоор ганцаараа амар санагдаад. За ашгүй. Хоёлын хантай явъя зэ. Би бас энд чи явдаг байхгүй. За ашгүй. Санаа. Заахан дуяаш энэ углааш гисэн дээрс нь углааш өмсөд гутлаа хоосонд нь хийгээд тэгээд зүү эргээд эмхтэй өрөөх тийш хуцаа солиороо заяа. Хөөе хамт орё. Сайн байна. За шинээр ирсэн үү? Тий. За. Би нөгөө ер нь бол хүмүүст ингээ айгуу тарган бүдүүнээрээ дуудуулаад тэгээ ингээ өөрөө ч гэсэн талент харсан айгуу тийм өөртөө итгэлгүй байгаад байгаа байхгүй юу? За. Тэгээд өөрийгөө нэг өөрчлөөд үзт юм уу? Дасгал хөдөлгөөн хийгээд бие гоё урлаж үзт юм уу? Эрүүл чирэг бийтэй олж үзт юм уу гэд тэгээд ирсэн. За нэгт чи өөрийгөө бүдүүн гэж ярьж байвал энэ бас буруу үг. Яагаад вэ гэхээр чи бүдүүн гэвэл бас хэцүү. Зүгээр яг чиний бие бүгд чинь бол ерөөсөө дашаа томтой, таас томтой, гоё цээж мөр сайтай, энэ гоё хөгжиж гэвэл дорон хөгжчихөөр хүчин байгаа байхгүй юу? Тийм болохоор ерөөсөө эхнээсээ зөв техникээр зөв хоолтой явах юм бол маш гоё болох боломжтой. За юу? За хоёулыг хичээ эхнээс нь гоё хэлье. За. Тэс тосцсон уу? Тасчлаа. Гоё юм уу? Яаж юм?
Ямар хань? Яг тасгал хийж яхад бол бас л ёо. Талгай малгай эргээд чих шиг. Яг дууссан дараа амар гоё юм байна. Тийм. Одоо дахиад нэг 7 хоног явхад л гоё болоод ирэн заяа. Бүр алаад өгөн хойлоо. За би энэскээс хоолныхоо зөвлөгөө аваад тий. За. Хоолны зөвлөгөө авд юм байна тий. Тийм. За багшаа би яах вүлээ? За дараагийн 7 хоногт болохоор за чи болохоор хоолтой ингэж идэрээ заяа. А би энэ шинэ юм болохоор багш нараа өөр хоолны систем биш хэлж өгье. Чи болохоор 7 хоногтоо ерөнхийдөө дахианы цээж махыг өдрийн 4-өөр за 100 г будаатай нарийн ногоо ихтэй. Нарийн ногоонд нь болохоор брокколи болон за мөг, помидор өгөрцөө байж болно шүү. За тиймэрхүү хоолнуудыг сайхан 100 грамаар нь грамлаад өдрийн 4 удаа. Өглөө болохоор за нэг ногоо айлан байж болно. За овёсоо 2 эмэгтэйнийхөө цагаантай идээд за тэгээд энэ хоолныхоо системийг 7 хоногоор явчаарай заяа. Би яах вэ гэж? За чи ингэнэ. За одоо бэлтгэл хийж байгаа тохиолдолд хүн болгон тийм ээ. За ингээд хоолыг сойгоод сойсоор агаад турчдаг юм бодоод байгаа юм шиг байна. Үгүй ээ тэгж дурахгүй. Өөсөж дурахгүй. Ямар гоё юм тий үлсэхгүй гэж шин. Идэж зөв идэж зөв гормоор зөв турна. За тийм болохоор өдрийн 4 идэх гэдэг чинь маш их идэлт байхгүй юу? 100 грамаар 4 идэх гэдэг чинь маш их идэлт. За тэрийг эзээр хагаад дотор байгаа биеийн дотор байгаа эсэргүүцлээ сайжруулад за тэгээд турах боломжтой байдгийн шүү заяа. За тийм болохоор ингэн хойлоо эхлээд үхэр дахианы цээж мах гэсэн хооллуулаад эхнийхээ 7 хоногтоо явна. За тэгээд бэлтгэлд нь дасаад бэлтгэж ороод ирэхээр хойлоо дараа нь хооллолтуудаа 7 хоногоор ингэж чамайг харж байгаа багш нь өөрсдөө явна заяа. За баярлалаа. Би одооноос хин нэгний хэмжүүрт тааруулж амьдрах биш. Харин өөрийнхөө хамгийн сайн хувилбарыг бүтээх ёстой юм байна.